2015 онд одоо энэ 1106 гэж цомог дээрээ би ажиллаж эхэлсэн. За тэгээд тэрэн дээрээ ерөнхийдөө яг нөгөө амьдралд минь хамааралтай амьдралд минь нөгөө утга учир өгсөн бүх зүйлүүдийг би ингээд нэгтгэж нөгөө цомог гаргахыг зорьсон. Тэгээд мөрөөдөл бит 2 дуу маань болохоор 2016 онд цацагдсан. Тэгээд яг тэр 2015 оны үед ингээд энэ амьдралын манд одоо мөчлөг яг хүүхдтэй болоод ганцаараа уран бүтээл хийж эхлээл. Тэгэл ер нь би яг юуны төлөө амьдарч байгаа, юуны төлөө зорж байгаа. Би одоо өөр хүүхдүүдтэй юу үлдээх юм? Би өөрийнхөө амьдралд одоо ямар утга энэ хүртэл бүтээсэн, энэс цаашаа юу зорих юм гэдэг дээрээ ингээд нөө дуунуудаа жигсаал. Тэгээд Ocean Grey Production-тай тухайдаа хамтарч ажиллаад ерөнхийдөө Aruka Naki Visual Moon гэдэг хамтлагийн Тэмүүж ингээд бас ах 2 их хэрэгтэй. Гэхдээ хөрхий дүү маань бас бурхны оронд явсан маш харамсалтай. Маш олон дууны маань үгийг өчжүүлдээсэн. Гэхдээ одоо өөрөө ингээд мөнх үлдсэн. За тэгээд өөрчин яна хүн үлдээх үедээ гэд үг гой бичдэг хүмүүсийг яг тухайн үедээ аз болж би хамтарч маш гой зүйлүүдийг хамтдаа бүтээсэн. Тэгээд мөрөөдөл бит 2 дуун дээр болохоор манай Данка гэд яруу байдаг. Өөрөө ч үгэлдэг те рэпер залуу байгаа. Тийм Данка маань бит 2 нөгөө шүлгийн ярилцаа. Тэгээ бүр айгүй шүн баг хүүхдээ унтуулж исэн юм аа. Гэтэ ер нь бол баг айгүй шүн болцсон байсан. Нөгөө орой үгээ ярилцж байгаа л Данка үгээ явуулсан чинь за тэрэн дээр жоохон ингэчмээр энэ жоохон ингээд ингээл би жоохон илүү орчин цагийн болохгүй Данкагийн нөгөө шүлэгнүүд нь яг тухайн үед нөгөө хөгжмийн дууралтан дээр жоохон нөгөө үг нь утга нь жоохон яруу найргийн болоод би болохоор илүү амьдралын юм аягтай болгохыг зориул. Тэгээд айгүй харанхуй шүнийг ямарсан нэг баг хүүхдээ хөхөлж явахтай ч илүү яриад тэгээд ингээд яг юм мөрөөдлийнхаа үдшилэг дээр ингээд очиж байгаа мөрөөдөлтэй тэг ер нь хүн ямар нэгэн үдшилэг дээр өргөдөж очихоор хамгийн гоё баяр баясгалтай гоё өдөр цагуудад мөчүүдэд байх учраас тэрийг ингээд дуун ч гэсэн өөрөө яг ийм л утгатай байвал гэл нэг ярьж ирсний аягүй сайн сандаг байхгүй. Тэгээд за окей ойлголоо санааг нь ойлголоо. За тэгвэл би өглөө явуулъя гэл өглөө сэрээ харлаа үгээр гэл тэгэл бараг дууга бичүүлж явахтаа ч гэсэндээ ингээд огшоол. Ер нь би дандаа мөрөөд бит 2 дуу дуулахаар л ингээд нэг дуулж байгаа газар болгоно нэг диско боол гэдэг шүү дээ. Дээшээ тусаал тэгэл яг тэрлөө харахаар ингээд яг насаараа нэг юм гоё үдшилэгт өргөдөөд гоё үдшилэг дээр хамгийн гоё ялтаа тэмдэглээд тэгээд ингээ мөрөөдөлтэйгаа. Тэгэл энэ мөрөөдлийг маань одоо унтрааж байгаа бүх зүйлүүдийг би ингээл буцаагаал ингээд нэг юм өрдөж байгаа юм шигээр төсөөлөл. Тэгэл энэ дог дуулах болгонда тэгээд нөө хит их дуулаад хаар бас санаа зовоол нэг хэсэг мартаалж байгаа л. Тэгэл ер нь 2016 оноос хойш 10 жил болсон энэ дөө. Тэгээд одоо ч гэсэн ингээд дахиад сэргээд гарч ирж байгаа. Маш их баяртай байгаа. Тэгэл хайрласаар дурласаар өдөр бүр би тэмүүлсээр хамгийн гоё үдшилэгт хамгийн гоё мөрөөдөлтэйгөө үдшилгээ тэмдэглэе гэдэг. Энгийн хэрнээ маш гоё юм хүчтэй үг байсан л та.